Хүн бүрийн амьдрал нэгэн улиралтай адил байдаг гэдэг. Зарим нь зуны хурц нар шиг дүрлцэн өнгөрдөг. Зарим нь намрын навч шиг аниргүйхэн буцдаг. Харин миний амьдрал хавар шиг. Хавар өөрөө ганцхан өнгөтэй байдаггүй. Тэнд өвлийн цасны дурсамжч бий, нахиалах модны итгэлч бий, борооны үнэрч бий, нарны дулаанч бас бий. Яг л над шиг. Өнөөдөр 27 насны босгон дээр ирсэн миний амьдралын зам дартан байсангүй. Өнгөрсөнд хүнд өдрүүд байлаа, уналт байлаа, босолтч байлаа. Зарим шүн хэнд ч ойлгохдохгүй мэд ганцаардалч байлаа. Хүмүүсийн хардаг инээмсэглэлийн цаана олон жилийн турш хэнд ч хэлээгүй гониг, хэнд ч хуваалцаагүй ачаа ганцаараа тулсан замууд нуугдж явлаа. Гэхдээ би бууж өгөөгүй. Би нэг үннийг ойлголоо. Нар үргэлж манддаг шиг итгэл найдвар хизээж бөхөх ёсгүйг. Тэмдээч өнөөдөр би өөрөөрөө бахархдаг. Амьдралын хамгийн хүнд өдрүүдийг хэн нэгэн намайг аварна гэж хүлээлгүй туулж ирсэн. Харанхуй шөнүүдийг үтсэн мөртлөө гэрэлд итгэхээ болоогүй. Ганцаараа урд шөнөөр алгасан ч зүрхээ харанхуйд орхиогүй. Магадгүй миний хамгийн том ялалт амьдралд өөрийгөө эвдлээгүй маань бах. Энэ хорвоод миний хамгийн их талархдаг зүйл бол эрүүл сарвал амьдарч буй хов заяа. Магадгүй хүмүүс аз жаргал гэдгийг том зүйлээр хайдаг байх. Харин амьдрал заримдаа тайван амьсгалж чадж байгаагийн нэр юм байна. Энэ жилийн төрсөн өдөр маань яг тийм үн цэнтэй төрсөн өдөр болж байна. Би өнөөдөр өөрөөрөө бахархаж байна. Дотоод сэтгэл минь тогтоон байна. Тайван байна. Амьдралын хамгийн үнэтэй бэлэг заримдаа ялалт биш. Харин дотоод сэтгэлдээ нам гүн амар амгаланг олж чадсан тэр мөч байдаг юм байна. Өмнө нь би аз жаргалыг хаа нэгтээ ирээдүйд намайг хүлээж байгаа гэж боддог байлаа. Тэр мөрөөдлийн цаана, хүрэхийг хүссэн зорилгын цаана, эсвэл амьдрал минь бүрэн төгс болох тэр өдөр ирнэ гэж итгэдэг байлаа. Харин өнөөдөр эргээд харахад аз жаргал гэдэг тийм хол зүйл биш байжээ. Өглөөс ирээд цонхоор тусах нарны гэрлийг харах, уушиг дүүрэн амьсгаа авах, зүрх минь тайван цоглож байгааг мэдрэх. Заримдаа хүний хамгийн том баялаг гэдэг энгийн өдрүүд байдаг юм байна. Сүүлийн хэдэн жил намайг их зүйлд сургалаа. Амьдрал заримдаа хүчтэй давлгаа шиг ирж хамгийн бат бөх гэж бодсон зүйлсийг хүртэл нурааж чаддгийг харуулсан. Гэхдээ тэр давлгаа нь надаас ямар нэг зүйл авч явах болгондоо оронд нь бас нэг зүйл үлдээж байж. Илүү төвчээртэй зүрх, илүү уужуу бодол, илүү гүн үндэстэй сэтгэл. Тийм болохоор өнөөдөр би туулсан бүхэндээ гомддоггүй. Учир нь миний шарх намайг хүчрхэг болгоод зогсохгүй, намайг хүн болгосон юм. Зарим шүн би өөрийгөө энэ хорвоод хэтэрхий ганцаараа юм шиг мэдэрдэг байсан. Гэвч одоо бодохоор ганцаардл миний дайсан байгаагүй юм байна. Харин өөртөө минь уулзуулах гэж ирсэн багш байж. Тэгээд нэг л өдөр би бусдын тухай биш, өөрийнхөө тухай сонсож сурсан. Бусдын хэлэх үгийг биш, зүрхнийхээ хамгийн намуухан шимнийг сонсож сурсан. Тиймээс өнөөдөр би өөрийгөө чин сэтгэлээсээ хайрладаг болж, бардамналтайгаар биш, өөрийгөө бусдаас илүү гэж бодсондоо биш, харин энэ олон жилийг туулж ирсэн тэр дотоод хүнээ хүндтгэдэг болж, унсан ч босож чадсан болохоор нь, ойлсон ч инээмсэглэж чадсан болохоор нь, харанхуй шөнүүдийн дараач гэрэлд итгэсээр үлдсэн болохоор нь. Надад нэг том мөрөөдөл бий. Сайхан гэр бүлтэй болж, тогтун тайван амар амгалан амьдрах.
Орой бүр гэрэл насаалттай байдаг цонх шиг, даарсан хүн дулаац чаддаг гал шиг, ядарсан хүн түшиж чаддаг мөр шиг. Тэгээд нэг өдөр хүүхдийн инээ дээр дүүрэн гэртээ амьдралынхаа хамгийн сайхан намуухан хөгжмийг сонсож суухыг хүсдэг. Хорвоогийн хамгийн том тансаглал гэдэг хайртай хүмүүсийнхээ дунд амар амгалан амьдрахыг хэлдэг. Өнөөдөр өөрийнхөө төрсөн өдрөөр өөртөө ганц өгүүлбэр хэлэх хэрэгтэй бол яарах хэрэггүй дээ гэж хэлье. Цэцэг болгон ижил цагт дэлгэрдэггүй. Нар болгон ижил газраас манддаггүй. Амьдрал болгон ижил хурдаар орсдоггүй. Миний замж гэсэн өөрийн гэсэн цаг хугацаатай. Тиймээс би өөрийгөө хүчлэхгүй, өөрийгөө зэмлэхгүй, өөрийгөө бусадтай харьцуулахгүй. Харин өдөр бүр өчигдрийнхөөсөө арай илүү гэрэлтэй хүн болохыг л хичээж байна. 27 нас хүрч буй энэ өдөр би амьдралдаа гомдол биш, талархал өргөж байна. Би туулсан бүхэндээ талархаж байна. Би үлдэж чадсандаа талархаж байна. Би өнөөдөр ч гэсэн итгэж чадсаар байгаадаа талархаж байна. Маргааш нар дахиад л мандна, хавар дахиад л ирнэ. Гол мөр нь урссаар л байна. Харин би энэ их урсгал дунд өөрийгөө алдалгүй үлдэж чадсныхаа төлөө амьдралдаа дахин талархсаар байх болно. Сайн уу? Миний 27 нас минь.